Digital First өрөөтэй шинэчлэгдсэн E-Mongolia 5 тэгийн онцлох үйлчилгээнүүдийг танилцуулж байна. Иргэд лавлгаа тодорхойлолтоо зөвхөн монгол хэл дээр авдаг байсан бол одоо орос, хятад, англи, франц, солонгос хэлээр авах боломжтой боллоо. Хүүхдийнхээ гадаад паспортыг цахимаар дахин захиалах боломж бүрдлээ. Цахим апостил гэрчилгээг 12 төрлийн лавлгаа дээр авах боломж. Тээврийн хэрэгслийн шилжилт хөдөлгөөнийг 24/7 цахимаар шилжүүлэх. Улсын дугаар хадгалалт зэрэг үйлчилгээнүүд бүрэн цахимжлаа. Мөн таны тээврийн хэрэгслийн бүх төрлийн мэдээлэл, өөрийн болон хүүхдүүдийн хэрэгцээт мэдээллүүдээ харах боломжтой болсон. Knowledge Graph төрийн үйлчилгээний доголдол тасалдлалыг ил тод харуулах Knowledge Graph системийг нэвтрүүллээ. Цааснаас цахимд, хүлээлтээс хүртээмжид, хүнд суртлаас ил тод байдалд. Иргэн төвтэй төрийн үйлчилгээний шинэ эрэн E-Mongolia 5 тэг.